тэ цаг хөтөлбөрийн зочны ярилцлага эхлэж байна. За бид энэ удаагийнхаа дугаараар за улсын үрийг нэмэгдүүлэх судалтай холбогдсон улсын хурлын гишүүн Дянц Цүгтийг ураад байна. Танд улсын нарийн мэдүүлгий. Орой минь. Тэгэхээр улсын үрийг одоо дотоодын нийт бүтээгдэхүүний одоо 60% хүргэх ийм асуудал яригдж байна. Тэр энэ одоо хэмжээг нэмэгдүүлэхийг бол одоо танаа Монгол Ардын намын бүлгээс бол эсэргүүцсэн байр суурьтай байгаа. Тэгэхээр ер нь яг засгийн газраас тайлбарлахдаа бол энэ мөнгөөр одоо хөгжлийн хөрөнгө оруулалтуудыг хийнэ гэж яриад байгаа тийм ээ. Тэгэхээр хэрвээ энэ нэрвээ үрийг нэмэгдүүлэх юм бол бас ямар хохирол байна? Бас засгийн газрын тайлбарлаж байгаа тэр хөгжлийн үр дүн авчирна гэдэг нь бас хинэл хэр одоо санал нийлж байгаа юм. Ер нь монголчууд ярьдаг өртөө хөн өөдөлдөг хөгж тийм ээ. Эрт дээр үйсэ бид одоо бас монголчууд энэ үгийг бол нэлээд баримталж ажил амьдралдаа явуулдаг л да. Энэ ч үднээсээ 2010 онд Монгол улсын их хурал төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг баталсан. За төсвийн тогтвортой байдлын тухай хуулинда Монгол улсын өрийн таазыг дотоодын нийт бүтээгдэхүүнд харьцуулахад 2010 онд 60% бай, 2011 онд 50% болгоё. 2014 оноос эхлээд 40-оос хэтрүүлэхгүй байна. Цааш Монгол улсын өрийн хэмжээ ингэж хязгаарлаж барихгүй бол энэ Монгол улсын өр маань цааш Монгол улсын эдийн засгийн аюул байдал, үндэсний аюул байдал гэсэн очтой хор ахлуулж магадгүй гэж үзэж энэ хуулийг баталсан. За энэ хуулинд өөрчлөлт оруулах юм бол улсын хурлын гишүүдийн 3/2 саналаар өөрчлөлнө гэж. А ер нь бол улсын хурл бол олонхын ердийн олонхоор асуудлаар шийддэг. Гэхдээ энэ хуулинд 3/2 гэж тавьчихсан байна. Ингээд аваад үзэх юм бол яах аргагүй. Энэ улсын өр бол бас нэлийн анхаарал татсан ноцтой одоо эмзэг асуудал, ноцтой хамт хөстэй асуудал. Энэ бол хариуцлагатай хамт хөднэс одоо хуулийн хөртлөлд ингэж хэлсэн байна. За 1921 оноос те 90 оны хүртэл 70 жилийн хугацаанд Орсын холбооноос одоо хуучин зөвлөлт холбоот улсаас бид 11 тэрбум долларын өр одоо тавьж улс орноо хөгжүүлсэн байдаг. Монгол улсын 330 сумд одоо сургууль, цэцэрлэгүүд барьж байгуулсан. 21 аймагт орон сууц үйлдвэр ажихуунд нэгж те барьж байгуулсан. Улаанбаатар хотын одоо 3-4 хороол, 10 дугаар хороол, 1-р хороол гэх том том хороолууд. За энэ үйлдвэр комбинат гэж бид ярьдаг тэнд одоо баригдсан одоо олон үйлдвэрүүдийг арьсны үйлдвэр, ноосны үйлдвэр, цэмийн үйлдвэр гэдэг маш олон үйлдвэрүүд барьж байгуулсан. Дархан Эрдэнэт шарын гол том том хотуудыг барьж байгуулсан. Баг нуурын урха Эрдэнтийн уулын баяжуулах үйлдвэрүүд энэ үйлдвэрүүдийг барьж байгуулсан. Үндсэндээ 11 тэрбум доллар бол ийм их хэмжээний одоо бүтээн байгуулалтыг хийж байжээ. А гэтэл 90 оноос 2012 оны хүртэлх хугацаанд 2.7 тэрбум долларын одоо зээлийг гаднаас авсан байгаа, авч ашигласан байж байгаа. 20 гаруй жилийн хугацаанд. За 2012 оноос 13 оны одоо хүртэлх хугацаа 1 жилийн хугацаанд бид 2.1 тэрбум долларын одоо зээл авчиад байж байна. Өөрөөр хэлэх юм бол урд нь социализм үе тавьсан 11 тэрбум долларын өрийг төлөх гэж 20 гаруй жил өдөр үед бас нэлээд зүтгэсэн. А тэгж байгаа бас 250 сая доллар төлж ирсэн юм баг дуусан шүү дээ. Улс төр өрөөс одоо янз янзын асуудал ирж байна. А 90 оноос 12 оны хүртэлх хугацаанд 2.7 тэрбум долларын зээл одоо өр тавьсан мөртлөө ганцхан жилийн дотор 2.1 тэрбум долларын өр тавьсан байж байгаа. А дахиад дээрэс нь эх 2014 онд дахиад 2 тэрбум орчим долларын зээл авахар өрийн босгыг нэмэгдүүлэх гэж байгаа. Энэ маань юу гэсэн ингэдэг 20 жилийн дотор 2 гаруй тэрбум долларын өр тавьсан бат 1 жилийн дотор 2 гаруй тавьчихлаа. Дахиад дээрэс нь 2 гаруй. 2 жилийн дотор үндсэндээ 4 тэрбум гаруй долларын өр тавина гэдэг бол улс орны эдийн засгийн үндэсний хариуд ноцтой аюул тохиолж болцсохгүй учраас энийг бол бид зөвшөөрөхгүй. Өнөөдрийн асуудлыг ярьж байгаа юм биш. 2010 онд улсын хурлын энэ асуудал бол ноцтой асуудал гэдээ хуульчлал баталсан байгаа. Тэр хуулиал мөрдөж гэж үзэж байгаа. Тэр хүмүүс бол ингэ тайлбарлаж байна. Хотоодын нийт бүтээгдэхүүний 40% тавьчихсан. Одоо 60% өрнөхөөр ингэж тоол яриад байна. Итэр маань одоо яг өнөөгийн одоо энэ нийгэмд өнөөгийн эдийн засгт хэр бодиттэй ороод нөлөөлж чадах юм. Хэр бод тоонууд ингэж тайлбарлах гэдэг шүү. Тэр дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулна л да. Одоо тухайн улсад үйлдвэрлэж байгаа нийт одоо бараа бүтээгдэхүүн үнцээр илэрхийлэгдсэн мөнгөнд нүгэл илэрхийлсэн үнэтэй харьцуулах ёстой. За эдийн засаг тийм үү өр тавьжээд эдийн засаг тэлий эдийн засаг томруулъя. Монгол улсаа хөгжүүлье. Энэ бол хөгжлийн зэйлээ тийм үү. Бусдаар одоо үүдээ төсөө алдагдлыг нөх асуудал бишээ гэж эрх баригч нь ярьж байгаа. А бид эдийн засаг тэлэх бодлого зөвөө. Эдийн засаг тэлэхдээ хувийн хвшлийг дэмжих ёстой. Өнөөдөр шиг ингээд дарамтлаад шахаад тийм үү хянаад авчаад шалгаад байх биш. Эдийн хувийн хвшлийг дэмжиж эдийн засаг маань тэлэгдэнэ. За дээрэс нь өнөөдөр зөвхөн өрөөр биш тийм үү. Гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх боломж тийм үү. Гадаадын шууд хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх тухай хууль батлагдсан байгаа. Хөрөнгө оруулалтын тухай хууль. Энэ хуулиас суртаж гадны хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх бид анхаарах ёстой.
За дээрэс нь экспортын бараа бүтээгдэхүүн тийм үү нүүрс зис далт гэдэг. Энэ бараа бүтээгдэхүүн олборлолт үйлдвэрлэлийг нэмэгдүүлж, экспорт улмаар экспортыг нэмэгдүүлж, эдийн засгад хэлэх ийм боломжууд байгаад байна. Ийм байдлаар хувийн хөвчлөө дэмжих, экспортын бараа бүтээгдэхүүн нэмэгдүүлэх, гадны шууд хөрөнгө оруулалтыг татах. Ийм байдлаар эдийн засгад томруулах боломж байгаад байхад хамгийн одоо эрсдэлтэй, хамгийн аюултай, одоо хамгийн хялбар нэг талаас нөгөө талаас бас шууд зээл авах өртөө. Энийг сонгож байгаа нь буруу гэж үзэж байгаа. Манай намын бүлэг бол дэмжихгүйгээ татуу байр суурьнаас хамтна гэдэг бол илэрхийлээд байгаа л та. Ардчилсан нам гэдэг юм уу, за бусад намын бүлгүүдтэй гэдэг юм бол ер нь яагаад байж болохгүй гэж чонтой хөвжл зориулах юм гэж яриад байна. Тэгэхээр энэ одоо яаж энэ одоо шийдэгдэх бол ер нь намын бүлгүүд одоо тохиролцож гэрээ хэлцэл хийж байгаа юм. За энэ Монгол улсын өрийн асуудлаар бид нар одоо тохиролцоо тийм үү. Ирээдүй хойч одоо өр хүүхэд залуучуудаа тийм үү өртөө болгох энэ асуудлаар одоо ямар нэгэн зүйлийг одоо тохиролцож наймаалцж болохгүй ээ. Энэ дээр бол Монгол Ардын намын бүлэг ийм л байр суурьтай байна. Одоо юу гэдэг вэ? Зарим хүмүүс одоо бас Ардын намын гэж явж байгаа наймаалцсан дээр тохиролцсон даа гэж бодож байгаа. Энэ дээр бол бас тийм зүйл байхгүй л гэж ойлгож байгаа. За баярлалаа өргөн үйл авчир явуулсан танд ажилд амжилт хүсье. За хөтөлбөрөө үзэж тав хүнд төчнөөр суулгалаа.